хасахгүй байна. Нэнт явж байгаа юм чи явж л байгаа. Тэгэхээр та зөвхөн хасах тул бай. Та хүүдээ одоо энэ өөрийнхөө хариуцчихсан корпорац ингээд бүрэн итгээд даатгаад хөндлөнгөөс оролцохгүй байж чадж яана гэдэг чинь хүү тань ер нь таны бас бизнесийг нэлээ боломжийн хэмжээнд авч явж чадж яана гэж та бас үнэлж байгаа гэсэн үг үү? Тэгэл байх үнэлгүй байх уу? Наа хүү маань Америк сургууль төгсөөд ирсэн. Хуулийн чиглэлээр хуулийн болохоор бас бизнесийн чиглэлд бас таарна. Хууль эрх зүйн орчинд нь тааруулаад аюул ажиллагаа явуулаад байх болцоо тоо. Та хэдэн хүүхэдтэй? Би 2 хүүхэдтэй. Том маань сургууль төгсөөд ирсэн. Бага хүү маань одоо 19-тэй. За ахынхаа сурсан сургууль дээр бас сурна гэд Америк сурахаар бэлтгэл байж байгаа. 10 дугаар анги төгсөөд бол Швейцарт 2 жил хэлний сургуульд яваад ирсэн. Тэгээ одоо нэг сургууль орох бэлтгэлээ гаргаад байж байгаа. Гэтэл байж байгаа. Ер нь зөвөр хүүхдүүдийнхээ мэрэгчлээ сонгоход та ер нь хэр зэрэг зөвлөгөө өгдөг вэ? Зарим хүмүүс бол хүүхдүүдийнхээ мэрэгчлийг одоо шууд чи тийм мэрэгчлээ болоо чамд ашигтай гэт юм уу янз бүрийн байдлаар хөндлөнгөө зөвлөдөг шээ та тэг зөвлөдөг үү? Аа зөвлөн л дөө. Ээж нь болов гэрт их ойрхон байдгаар ээж хүн бол их зөвлөн шүү дээ. Чи тийм мэрэгчлээ бол чиний зан арайдах тийм таарна. Чи тийг заараа ирэхэд тэгэл бас баахан ярилцсан байна л да. Манай хүүхдүүд бол саатагаа зөвлөн. Ээж тэгж хэлсэн та юу гэж бодож байна. Тэгээ би бол их нейтралны байсан дээр байдаг. Өөрөө чи юу гэж бодож байгаа? Хөн би хүчээр тийм сургууль сургаад өгчээ сонохгүй болоо чи төгсч чадахгүй шүү дээ болохоо чиний санааг их авъя. Ээжийнхээ санааг их авъя. Гэж үздэг л да. Тэгээд ер нь манай хоёр хүүхд бол хоёлаа ирэн тэгээд баг өөрийнхөөрөө сурсан да. Ээж аав хоёр үлжил гэдгийг хүүхд бол эцсийн шийдвэрийг өөрөө гаргаад сургуулаа төгсөөл хэлж байгаа. Танд бас яг ийм тохиолдол байсан нь одоо таныг яг мэрэгчлээ сонгох гэж ах чинь аав ээжтэй нөлөөлж исэн үү та өөрөө эсвэл өөрийнхөөрөө шийдвэр гаргасан уу? Яг өөрөхөө шийдвэр гаргасан. Тухайн үед бол их 80-аад онд ч юм бол их нэрэлдэг байлаа шүү дээ. Манай ап бол тийм юм байгаа. Тэгээд би бас дураас юм болоо гэж боддог шүү дээ. Багш хүн чи өөрөө л мэдхгүй ямар сургалт байх вэ? Чи өөрөө ямар хүн болохыг өөрөө мэдхгүй. Би 4 жил одоо жишээ нь Казарумд цэргийн сургалт байх манай ап бол нэг л удаа эргэж ирсэн юм. Оо за 4 жилийн дотор нэг удаа гэрийнхэнтэйгээ уулзсан гэсэн. Гөөгөө гэртээ бол зүний хамралтаар очиж ирсэн л дээ. Эргэж ирэх хөөгт чинь бол эргэдэг шүү дээ цэрэгтэй хөөгтэй. Манай ап бол би бол санд нэг л удаа нэгдүгээр хөөст байх нэг л удаа нэг ирсэн. Тэрнээс хойш манай ап бол над дээр ирээчгүй. Манай ап бол тийм жоохон хатуу хүн л дээ. Орос хэлний багш хүн ер нь багасаа л ер нь хатуу өдөр амьдралаар дуулдсан. Хөө өөрөө л амьдралаа сонгоё явах хэрэгтэй шүү дээ. Миний одоо бизнесийн асуудал ч гэдэг нь улс төр төл аа бол нэх оролцохгүй. Гэхдээ улс төрийн аяга том зөвлөгч. Одоо 80 гаруй настай гэртээ сууж байгаа юм чинь бүх одоо сонин хэвэл мэдээллийг бол үзэн. Тэр нь дүнэлтгийн. Тэгээд тэр нэг тэмдэглээд надад бол улс төрийн зөвлөгөө өгөн. Улс төр ийм их хэлбэртэй явж байна. Тэр их хурлын гишүүн тэгж ядлаа. Тим хүн тэгж ядлаа. Тим жагсаар зөвлөн боллоо. Ингэж ярьж байна. Чи танаа салбар ингэж байгаа. Миний улс төрийн бас их том зөвлөгч шүү. Мэдээлэгч гэсэн үг. Оо заа заа. Та тэгэхээр 4 жилд ганцхан удаа аавтай нэргэж ирсэн гэхээр та ер нь айлын нэлээ шов дөр хүүхд байсан уу? Хэд хүүхд нь вэ та чинь? Би ч одоо нэг ахтай, нэг ихчтэй, нэг дүүтэй, эмэгтэй. Аа за. Дөрүүлээ юм тийм. Дөрүүлээ. Хоёр ихтэй, хоёр эмэгтэй гэсэн үг. Шов дөр ихээс илүү манай аавчин бол өөрөө тийм хэрсүүд. Гөжүүд. За. Яг жоо хатаа хүн л дээ. Та тэ аавыгаа зургатар шүүмжилж болж гин үү? Ачи загнуулсан шийдтэй. Яг оо хаа манай аав бол өөрөө бол тэрийг их сайн мэднэ. Яа зэ. Манай одоо хатуу хүн шүү л гэдэг юм бэ. Аха. Тэгэхээр аавын тань энэ характер магадгүй танд шилджсэн биш үү? Өвлө. Юу гэдэг та хүүхдүүдэд яаж ханддаг вэ? За ер нь бол би хүүхдүүдэд их зөөлхөн шүү. Тийм үү. Ер нь одоо тэр социалист. Зовлонгийн мэдэрсэн учраас гэж байна. Аа 7 оны хүүхдүүдэд адилхан биш шүү дээ одоо. Аха. Би аавын характераар хүүхдүүдтэй харьцна гэдэг бүтгэжгүй тэр асуудал. Одоогийн хүүхдүүд чинь бол харьцан өөр. Зөөлхөн гараа эхлүүлж хүмүүжүүлсэн бол бас эдийн засгад явах гэсэн юм уу юм гэж боддог шүү. Манай ээж маань 3 жилийн өмнө өдөлсөн. Манай ээж бол эмчхэн байсан. Тэгээ ер нь бол ээжийн маань зөвлөгөө бол мэдээж их хүний зөвлөгөө бол дандаа л эмэгтэй хүний зөвлөгөө гэр бүлийн тал дээр л их зөвлөгөө өгдөг байсан. Гэр бүлээ хэрхэн авч явах талаар гэрүүлдэгээ хайрцах асуудал дээр бол манай яаж болох том зөвлөгчлөө. Манай гэрүүлийн үнэтэй бол баян хайрцаатай
асууж надад ч гэсэн. Манай сайхан Монгол ээжлдээ тийм хүн байсан. Насаар эмч хийсэн. Яа юм байсан юм аа. Аавтай нь бол харьцангуй хатуу байсан бол ээжтэй нь бол харьцангуй их зөөлөн. Зөөлөн. Тэнд амьдралын ухааныг илүү заадаг гэсэн юм байна. Тэр хүний амьдралыг хараад тахт бол өөний гараа хуруучгийн хараасан тавуула тэгшвш байдаг. Тэгэхээр манай аа бол жоохон тий хатуу хүмүүс хэрэг ээж бол маш их зөөлхөн шүү дээ. Тэгээ хүмүүсийн амьдралыг хараад тахт хоёлаа хатуу хоёлаа тийм зөөлөн хүн гэж бас хурхан бид юм бил. Дандаа л хүн ямар байна зохилдлогоо ч гэдэг юм уу тэгээ таарсан байдаг. Та ер нь бас Монголын зах зээл нэлээд хөлөө олцсон компаниг удирдах гэсэн одоо хүүхдүүд чинь удирдах чинь ер нь зүгээр харьцангуй бас мөнгөөр дутагдахын зовлонг хүүхдүүдтэй нь амсаагүй байж магадгүй. Энэ тохиолдолд ер нь та хүүхдүүдтэй юу гэж зөвлөдөг вэ? Өөрөөр хэлбэл одоо бас юу гэдэг амьдралын ухааныг бас та хэлж ярьдаг уу? За ер нь бол та бүхний өөр багаас нь эхлүүлээд одоо том боловсртой болгоод өгчлөө. Та нарт дандаа ийм бэлэнчилж явахгүй гэдэг нь байнга ойлгуулж өгдөг. Та нарт би бол үлдэг аав ээж юу нэг тэмдэг сугал гэдэг. Ямар ч мөнгө өгөхгүй шүү. Харин ажлын байр. Өмч хөрөнгө байж болно. Энэ бизнесийг өргөлүүлээ явах. Түүнээс хадгаламжны мөнгө хийцсэн гэдэг юм уу? Чамд одоо болохгүй байноу гэж мөнгө өгөх асуудал байхгүй. Та нар өөрсдөө хөдөлмөрлөж амьдрах ёстой, мөнгө олох ёстой, ингэж ажиллах ёстой гэдэг нь байнга хэлж байдаг, хатуу сургасан. Энэ ч чанар хараа ажилдаг хүмүүс маань. Манай охин бол тэр чи утгаараа гэдэг юм. Одоо би оюутан болохоор аваа бэлэнд очиж танаас цалинтай ажил хийнэ гээл ярьдаг юм. Тэгээд бус түмүүдтэй хүмүүс чиг бүх зүйлийг нь бол дандаа мөнгөөр төлөөд нэгсэн зүйл байхгүй. Тодорхой хэмжээнд бас ажил их хэвээр. Ажлын үр чимийг үзчихээ цаашаа амьдралаа бас зохион байгуулах шаардлагатай гэдэг дээр бол ээжтэй нь баян ярьж байдаг. Улс төр нэлээ хөлөө олоод удцсан хүмүүсийн хүүхдүүдэд ч гэсэн бас улс төрлөө оруулъя гэсэн юм бодол төрдөг юм шиг байгаа. Та ер нь тийм бодол байгаа юу? Би өөрөө бол тийм бодол байхгүй. Миний хүүхдүүд бол улс төр сонирх бол би хориглохгүй. Тэгээ одоо ажиглаад байхад бол улс төрийг нэг сонирхгүй л байх шиг байна. Хараахан бас жоохон байна л да. Тэгээ 30 гараад ирэхэд бол юу болох юм бэ мэдэхгүй. Тэгээ хүүхдийн эрхийг бол хязгаар. Чи улс төрд бол олж болохгүй. Чи орно шүү гэж бол би зөвлөхгүй л байгаа. Та өвөө болж амжсан уу? Өвөө болгоо яг үгүй. Аа за одоо хідэн. Хоёр ачтай. Манай том хүн байна одоо хоёр ачтай. Манай ачууд маань одоо төрөөчсөн сургуульд орж байна. Аа за. Баг нь бол цэцэрлэгт. Харьцангуй одоо улс төр ч гэдэг юм уу бизнес бол хэдхэн жилийн өмнө одоо залуу сайд залуу бизнесмен гэдэг байсан бол одоо залуу настаа гэж хэлэхгүй юм гэдэг юм бол өө болох хэмжээнд очицсан шүү дээ. Таны ач төрүүн сургуульд орж байгаа гэж та ярих шиг болсон. Хувийн сургуульд орж байгаа юу эсвэл улсын сургуульд орж байгаа юу? За тэр чинь статус нь бол олон улсын хэмжээний олон улсын сургуульд орж байгаа. Аа за. International school гэдэг юм орж байгаа болохоор уух хэм олон улсын хэмжээний юм. Тэр чинь яг одоо төлбөр нь нэлээд өндөр байх тийм үү тэр чинь? Төлбөр өндөр байхаа. Ер нь хэр зэрэг бусад улс орнуудтай харьцуулахад ер нь аль түвшинд нь явна? Ер нь манай жирийн хүмүүсийн хүмүүсд ороход арай л чанга сонсогдсон л доо. Тийш их чанга л да. Би төрөөчийн парламент байхад үндэл гарч ирсэн. Олон улсын сургууль, International school-ийн төлбөр өндөр байна. Тусгай эрх дарах хэдлээд байна. Тэгээд би одон чимэл гэж шүү. Өөр нэг гишүүнтэй шалгалтаар орж ирсэн. Тэгээд бид нар шалгахад бол манай Монголд байж байгаа олон улсын сургууль бол хамгийн хямд төлбөртэй. За зэрэгэлдээ Бээжинтх олон улсын сургууль 25,000 доллар үнэтэй байлээ. Жилийн төлбөр. Тэгээд шалгаад бид нар олигтой үр дүнд төрч чадаагүй л дээ. Төлбөрийг багасгах, статусыг өөрчлөх гээд тэр чинь би яг 2004 билүү 5-аас шалгалтаар орж ирсэн. 10 жилийн өмнө шалгаж ирсэн сургуульд та ачигаа ингэж оруулна гэж юу бодсон уу? Бодож гүйл дээ. Таны өөрийн тань хоёр хүүхдээ юу аль сургууль төгссөн бэ? Та ач нартай арай илүү тусгай одоо ер нь энэ сургуулийг төгссөн байхгүй манай улсын сургууль төгссөн. Бас яа. Тий. А тэгэхээр та хүүхдээ сурч явахт нь очиж шалгалт хийсэн гэсэн үг үү? Яг тэгсэн гэсэн үг бас. Ямар сони юм бэ тэгээд. Тий. Зөрчил илрүүлэг өгөөд чинь магадгүй та ашиг сонирхлын зөрчилтэй байсан учраас тэр сургуулиас зөрчил илрүүлж чадаагүй юм уу? Ер нь зөрчил илрүүлэхийн тулд байгаа шүү дээ бид дотор. Өндөр төлбөр төлөд байгаа учраас. Тэгтээ хүүхдээ сурч байгаа болохоор та бас хамаагүй тэр сургуулийг шантаажлах юм бол бас хүүхдэдтэй нөлөөлнө гэж та болгоомжлохгүй юм. Болгоомжлохгүй л дээ. Ер нь манай байнгын хоорондоо тэр сургуулийн асуудлыг ярихад би өөрөө
санаачлагтай ярихгүй да. Аа за за. Энэ сургалыг айгүй мэд манай хүүхдээ явуудаг. Айгүй өндөр байгаа их тусгай ярих дарах хэлээд байгаа. Аа. Статусэтэй шүү бас. Төлбөрийн багсагчсанатай явсан юм байх тийм үү? Тэ ер нь бол энийг л зөвсөдөө гэдэг байлаа. Тэ ерсэн чи манай банк ороонд очих юм билээд. А чи мэддгээр чи өөрөө очих гэдэг. Аа. Очиж чадгаж ирсэн үү гэсэн ажилтан альсан. За одоо хоёлаа ингээд бас дахиад сургууль сурталчсан ирэхд орох гэдэг. За ингээд та бидний ярилцах цаг дуусах гэж бидний урилгыг хүлээж авчид итгэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. За манай энэ удаагийн дугаарт улсын хурлын гишүүн эрчим хүчний сайдас сонирхол оролцлоо анхаарлаа хандуулсан үзэгч тахын баярлалаа.